Hey юу яцхан үзэгчдээ New Sack in the House энэ удаагийн бичлэгээр уулзч байгаадаа та бүхэнд маш их баяртай байна. За тэгэхээр өнгөрсөн болоод энэ 7 хоногт Монголын хип-хопын зах зээл дээр чамгүй олон үйл явдлууд оллоо. Тэгээд олон юм яриад яхуу шууд эхний сэдэвт орцгоё. За эхний сэдэв бол рэпер Limit King-тэй холбогдож байгаа. За цаашаа хамгийн сүүлд цацсан дуун дээрээ клипнийхээ дуун тэсэгт нэг иймэрхүү зүйлийг бол оруулсан байна. За тэгээд яг ямар зүйл оруулах вэ? Яасан гэж шалах гээд байгаа юм? Миний бүх юмыг шалах уу? Миний бүх юмыг шалах уу? Шалах. Цус шалах уу? Шээс шалах уу? Юу шалах уу та нар? Би Монгол улсын иргэн биш. Монгол би ой хүмүүстэй цуглуулахар та нар яах уу? Яах уу? Зүгээр байгаарай. За яг энэ үйлдэл дээр нь бол Монголын хип-хоп сонирхогчд төдийгүй IC цэгийн мен хүртэл бол нийтлэг битсэн байна. Рэпер Limit King буюу Б Эрхэн Баяр нь цагдаагийн алба хаагчтай үл ойлголцол үүсгэж буй бичлэг нийгмийн цахимж сүлжээнд цацагдж олон нийтийн дургуцлыг хүргэж байна. Тодорхойлбол тэрбээр цагдаагийн алба хаагчийн өмнөөс яасан гэж шалах гээд байгаа юм бэ? Миний бүх юмыг шалах уу? Цус шалах уу? Шээс шалах уу? Юу шалах уу? Та нар би Монгол улсын иргэн биш. Монгол би хүмүүсээ цуглуулахад та нар яах уу? Зүгээр байгаарай. Хэмээн эсэргүүцэж буй бичлэгээ цацсан юм аа. Тэгвэл тухайн бичлэгт гарсан үйл явдал өмнө нь болсон бөгөөд рэпер Limit King уг үйл явдлыг бичиж аваад улмаар тухайн дүрс бичлэгээ өөрийн дууны клипэнд оруулсан энэ хүн олонний анхаарлыг бол татчих юм за нэг иймэрхүү бол мэдээлэл байсан. За яг энэ мэдээний сэтгэл хэсэгт иргэд бол өөрийнхөө айгүй эсэргүүцсэн байр суурьтай байсан. Цохих хууль ёсны дагуу шийтгэл оногдуулах нь шударга ёсонд нийцнэ. Чи монголоор ярьж байгаа л бол Монгол улсын иргэн шүү дээ. Хар малаа. Чи хятад цустай юм уу үгүй юм уу? Монголын хууль чамд үйлчлэх ёстой шүү. Хяналт шалгалт гэж байна уу? Хараал хэрүүл завхаар л юу хүссэнэ дуулж хууль бус зүйлийг дэвэргэж бүдүүлэг ёс суртахуунгүй байхыг залуусын дунд сурталчилж байна. Үүнийг нь холбогдох байгууллага нь хүлийн зөвшөөрөд сууж байна гэж ойлгох уу? Бидний үр хүүхэд амьдрах улс орн байна хаашаа л яваад байна да. За яг нэг иймэрхүү өнг аястай сэтгэлдлүүд бол дүүрэн байсан. За рэпер Limit King-тэй холбоотой нэг иймэрхүү үйл явдал болоод өнгөрсөн байгаа. А харин үзэгч та яг ямархуу байр суурьтай байна энэ үйлдэл дээр комент хэсэгт бичээрэй. Дараагийн сэдвтэ орохоос өмнө уламжлал ёсоор зах зээлийн хамгийн амттай мэдээ. Пицца Hut мана захандаа ягаан бислэгтэй Pink Black гэд маш гоё пицца худалдаанд гаргасан байгаа юм байна. Pink Black пиццаг худалдан авсан хэрэглэгчид дундаас адт нь тодруулан Сөүл рүү 4 шөн 5 өдрийн аялалд явуулж давхар K-pop-ийн бүх хотны тоглолтыг үзүүлэх юм байна лээ шүү. K-pop сонсох дуртай найзууд руугаа энэ бичлэгийг явуулаад хамт пицца идээд K-pop-ийн тоглолт үзээрэй. Pink Black Pizza худалдан авсан баримтаа миний видеоны тайлбар хэсэгт оруулсан линкээр оруулан бүртгүүлэх боломжтой. За тэгээд амжилт хүсье. Pizza Hut-та 10 жилийн ойн баяр мэндийг хүргэе. За дараагийн сэдэв бол Гинжин болон Miss Sam-ийн энэ мүч тоглолтын лайнап бол зарлагдсан байна. За энэ мүч тоглолтын лайнап бол Ice Top, Harsh Sarnai, Lumino, Inril, Tsitsé, за Aruka, Fla, Thunders, Flash, Amra, Axman, Gunsor, Zonjarnam, Victrina, Men on the Moon, Moochie, Chodig, Mebrant, Nene, Ratabaz, Twin Purely, Obzi, Trip, Don Dior, Wolfism, Sarunia, Dizze, Babyna, Munkturg, Desi, Ahuna, Show, No Bolt, Fruity Bachka, Vector Petrovich, Bill Gang, Vacation, OC, Young, Doid, True, Loki, Lil Bato, Bomo, Sente, Tokyo, Mara, Puke, Race, Blue, Inhe, Erhmet. За тэгэд хостор бол Бата олон, Содоноор ажиллана, DJ-нэрээр бол Don't Rito, Gory, MacGod, Baira, B, Billigner бол ажиллахаар болсон байна. За энэ мөч тоглолтын лайнап харьцангуй нэлийн сүүлээр цацагдлаа. Тэгээд лайнапын хувьд бол Axman-ыг онцолж болохоор байна. Ягаад гэвэл одоо Өвөр Монголоос те хамгийн анхудаа стадионы тайзан дээр гарсан уран бүтээлчүүд болох юм байна. За тоглолтын тасалбарыг бол та бүхэн Shopee-гэмэн, Ticket-гэмэн, Amun Money хэмээх application-аар авах боломжтой. Энэ мөч тоглолтын тасалбарын борлуулалт бол нэлийн сайн байгаа сурвалж гэсэн тийм учраас те та бүхэн заавал хугацаагийн тулгуугаар ерөнхийдөө бол урьдчилсан захиалс нь хамгийн зөв болов уу? За тэгэхгүй бол та бүхэн мэдж байгаа шүү дээ. Иймэрхүү том шоун дээр бол шагийн тасалбарын бол үнэхээр хатанд гардаг маш үнэтэй болдог. За тэгээд олон юм яриад яхуу 8 сарын 17-нд төв цэнгэлд хүрээлэнд хамтдаа л ойцгоё. Ямар хүн та хүлээсэн гэж юм бодчих.
За дараагийн сэдв бол Ванку шамтлахын рэпер Дандитай холбогдож байгаа. За тухайлбал Арслан Цэгэмэн дээр өчигдөр иймэрхүү мэдээлэл гарсан байгаа. Иргэн Олимпоро рэпер Данди арт түмний татвараар үдчихсэн хусч байх юм аа. Трейнер партнер гинөө эмч сэтгэл зүйч хоол зүйчт нь үдчихсэн те. За яг энэ талар бол Монголын жуудо бүхэн холбооноос бол иймэрхүү тайлбар өгсөн байна рэпер Дандитай холбоотой. Монголын жуудо бүхэн холбоо рэпер дэ Данди Монголын жуудо бүхэн холбооны гадаа тарилцааны менежер ажилладаг. Парис 2024 Олимпийн наадмын сэтгэл зүйч хоол зүйчхүү явсан талаар би баасан хүү тамирчин мэдээлсэн. Энэ тухайд иргэд ихэд шүүмжилтэй хандсан. Олимпийн үндэсний хорог Олимпиад явсан бүрэлдэхүүний мэдээллийг ил болгох хэрэгтэй гэж боيو. Тэгвэл өнөөдөр Ванку шамтлахын рэпер үдэ Данди өөрийн захим хуудаснаа Парис Олимпиад сургалтын түншээр явсан талаарх мандат зурга нийтэлжээ. За энэ нь өдөрөхөдөө мөн шүүмжлэл дагуулав. Тэгвэл энэ талаар Монголын жуудо бүхэн холбооноос тодруулга өглөө. Тэрбээр дуучин Данди гэж яригдчих байгаа дээ. Данди ядам нь одоо Монголын жуудо бүхэн холбооны гадаа тарилцааны менежерээр ажилладаг гэсэн бол тайлбар мэдээллийг бол ерөөхдөө өгсөн байгаа. За Олимпийн мөнгөн медальд баасан хүү гэдэг өхөн бол хоол зүүч сэтгэл зүүчгүй явсан гэдэг талаар бол ерөөхдөө мэдээллийг өөрөө тий ерөөхдөө нэг тийм олон юм бодож саналгүй ерөөхдөө санамсаргүй ярьчихсан. А тэнгууд яг тэрнийхэн дараа хөөе гэж байгаа нь хүртэл бас сонсогдно хөндлөнгөн. За тийм болохоор одоо тамирчид ч гэсэн тий ямархуу нэг юмрхүү дарамттай дээрэс нь ямархуу тиймэрхүү нөхцөл байдалтай байдгийг ерөөхдөө энэ бичлэгээс бас шууд харагдана. А бид нар онгарснаас ус сэтгэл зүйчтэй бэлгэл ихц явах болгонд сэтгэл зүйч хоол зүйчтэй ажилласан. А тэгээд Олимпиад явахта бол хамт яваагүй. Бид нар нөгөө яг сэтгэл зүйч интертэй уулзахаар бол онлайнаар шууд холбогдсон. За яг энэ үйл явдал дээр иргэдийн сэтгэл бол ерөөхдөө ойлгомжтой юм. Олны танил хүмүүсийг ингэж авч явлаа те. Олимпийн ерөнхий хороо огцрох ёстой гэдэг байр суурьндэл бол бат зогсож байгаа. А харин та юу гэж бодож байна? Коммент хэсэгт сэтгэлээ бичээрэй. За дараагийн сэдв бол XMF 2024 буюу те 9 сарын 7-нд болох репетицийн анхны тоглолтод болж байгаа. За 9 сарын 7 буюу хичээлийн шинжлэлээс ердөө 7 хоногийн дараа болох уг тоглолтын плетиг бол та бүхэн Box Office Cinema-с бол худалдан авах боломжтой. За тэгээд 5 найзын багц гэж байгаа. За 5 найзын багц нь ерөнхийдөө 200 сая төгрөгөөр худалдаалагдж байна. CC versus Билгээ тоглолтын лайнап бол ерөнхийдөө өчигдөр уржигдраас бол зарлагдчих эхэллээ. За тухайлбал guest artist-аар бол 168, 3 охны анхма, за тэг юм дэ 8, за болон Бикетрийн нанаар одоогийн байдлаар лайнап дээр зарлагдчихсан байгаа. За тэгээд ерөнхийдөө бол ингээд өдөр өдрөөр ингээд зочин артистууд бол ерөнхийдөө зарлаад явж байгаа юм байна. За энэ жилийн үед бол ерөнхийдөө та бүхэн мэдж байгаа да I Stop болон Гинжин, Big G, Rocket Bay, Цэцэ химих Монголын хипхопын акулууд ерөнхийдөө бол тоглолттой байсан. Маш халуухан жил болж байгаа. Ерөнхийдөө тоглолтын өрсөлдөөн бол маш их бужигнж байгаа. Энэ дундаас бол яхаар гурэ Пиццигийн 9 сарын 7-ны тоглолт XMF бол маш том анхаарлыг бол татаж байна. За тэгээд туу унтахгүй бас Box Office Cinema-ийн дээр тасалбарын өөр өөр ондоо төрлүүд бас худалдаанд гарах уха. Олон юм яриад байх уу 9 сарын 7-нд Пиццитэй хамт та. За ингээд бичлэгний хамгийн халуухан сэдвээ хамгийн сүүлд нь үлдээлээ. Өнгөрсөн 7 хоногийн Монголын хипхопын хамгийн халуухан үйл явдал бол я харахгүй Gang B хамтлагийн Ганга рэпер Локи руу дис хийсэн үйл явдал байлаа. За тэгэд Ганга яагаад Локи руу дис хийх хүртлээ ийм зүйл болчихвэ те. Та бүхэндээ эхнээс нь үйл явдлыг эмх зэгцтэй яриад өгье. За 2024 оны намар буюу 3 сард Rocket B болон Flanery-ийн дистэй beef ид дундаа өрнж байхад рэпер Локи яг энэ үеэр рэпер Ганга зөрүүлч нэг иймэрхүү стори хийжсэн. Gang B match шин хомпас пистаа. Юмсай хэд гişинүүд эзэж битэн идэг бүдэрээ. Ганг дээр төл итгүүл хөдөөстэй харин шинэг. За үүнээс гадна тухайн үед бол Байнаг бол биер өмөрнөө. Харин би бол гангад үнэхээр дурггүй. За нэг иймэрхүү мэдгэдлэг бол стори дээр бас хийжсэн. За яг энэ үед та бүхэн бас санаж байгаа юм бол рэпер Локи мөвжөр бас бифилжсэн. Тэ хаан зүрхгүй мөрхгүй би тэрийг зүгээр л толгойд нь зүгээр хөлөр өгөн штэ. Толгойд нь хөлөр өөрн. Хуруугаараа гоёнд нь үрж омгаан. Тэр мэрний одоо хаана тэр мэрний тэр мэрнтэй хурч мөрхгээ наана цана олоодох эпицта нэрээ ингээс сэтгэлгээчтэй биста нэг юм суугацаа ингээд нэг юм суугаан гал лүүсэр үссэн биста тэгэл ингээл дутуугийнхаа комплексийг ингээл чадчих штэ чадчихад нь бол арга байхгүй би бол чадчихаа гэдэгт нь бол итгэлтэй байгаа шаажин чадчихын айдл болж байгаа бүх артистуудтайгаа юм хийж байгаа ингээд юм хийж байгаа Аагт хүн гэдэг утгаараа гэх юм бол мөвж бол золвсах штэ золвсаг. За тэгээд түн хөдөлгөө мөвжи олон Локи нар уучраа олсон. А харин Ганга болон Локи нар бол уучраа олоогүй байж байгаад гинэт Ганга болон мөвжи Локи гур бол хамтдаа дуу хийсэн. За яг энэ үед бол дуу ихтэн хүмүүс what the fuck ин яг юу болоод байгаа юм бэ те Локи биднийсийн тарихаар наадчлаа. За иймэрхүү хүлээж авч байсан бол
А рэпер Гангагийн хувьд бол арай өөр үзэл бодолтой байсан. За яагаад гэх юм бол рэпер Ганга сайхан нэг иймэрхүү дис дуу цацсан. Гангагийн хувьд Sorry Loki хэмээх энэ дис дуугаа за төд удалгүй бол өөрийнхөө хувийн болгоцсон байгаа хүмүүст бол харагдахгүй. Шам тэлээ андуураад навьяскуу мөгөлөг мөн гэж хэлээ 1000 локи нийлээ дисисэн ч би нөхөн монголчууд бүгд үлэрчин ч мөрөөдөл ч бэлэн 168-аас 30 орсон сух муучгаа дуучин чамаа гот болгон гэд хоёр найз жисэн гэл үчи чи хүн чанар яруу чамаа гэтэж гүсэг гэтгэч бүгд тэлэн тойроо тасуу хилдэд үгэн ничи чин ч дропныхоо эффектэн дэр зөрг орч гэчи чи болоо төлхөө дарвуухан шиг гэм хилдэд ичээч дүүсгүү бацаанууд байж лээд гэхтээ 30 хүртэ пицта минь хийснэ өөрөө сонсоод үзтээ хэцтэй өөдөө суцаатайдаг болсон пицта нэг дараа нь пицтануудыг Шосташагас туугуугаа дайрж ирсэн хатга Аваад бутсан гэвэстэй онгоны худга Чиний хайчуу тамаа мэнчу помпоны батга Туугэжи гарчоогу хүгжүүл мөрн дээр хатга Хавар усод газар гэсээ димуу салар ювуу олч Ширүүл юм шиг осороога димуу ста ювуу олч Чиний күнэг тэнгэрэвэн тэмэлгүүсэг гэрэв олч Сэмүнтэйхэн аваарай нь мэдрэгдэстай дүрдэ олч Шаяхуугэ найдстайгаа нэл үсээ Байна хаоч жуханты болохор олсан юм ин үгрүүсэн Чиний амир дутаагу бит хоёрын нөхөрсөд бистам Өвжин мобч чам шиг бистагаар дутаа Ясан цэцэн ахын дууны үгийг сонсоо буцаа нийлсэн үү Ангуур буцаад орсон локи биста хийцхүү Хэн чи рэпер юм уу төгөл би Jesus Болноо бол надаа сахиад Jesus Андуураад байна андуураад байна Би бодоогүй зүгээр л андуураад байна Андуураад байна андуураад Зоки хүртэл сонсогчтой байгаа дурм хуурад байна. За яг энэ дэнс дууных нь маргааш өдөр нь бол рэпер Локи нэг иймэрхүү фаны ч юм уу те нэг иймэрхүү стори бол цаа чи хийсэн байгаа. Тэгэх юм бол миний тухай надад л хэлэхтэй пистач. Илүүдтэй мэнэ пистаа хийж мэж дуусах юм уусаа илэрч шат. Илэрч чаддаг юм гэж пистач. За миний саяны хэлсэнчлэн тухайн үед Ганга өөр үзэл бодолтой байсан гэдэг нь энэ 3 дуу хийхээс өмнө рэпер Ганга өөрийнхөө дис дуугаар аль хэдийн бэлтчихсэн байсан а гэхдээ тэрийгэ цацаагүй байсан. Үүнийг нь яаж мэдэж болох вэ гэхээр Ганга болон Локигийн бифф бол яхаар 3 сард хавар болж ирсэн. За тэгээд яг энэ нэг дис дуун дээр иймэрхүү хэсэг байгаа. Хавар усад газар гэсээ димүү салах юу болчих вэ? За миний хувийн бодлоор бол Rocket B болон Flat ээ. За энэ нэг нийгмийг авсан анхааралтын хажуугаар бас Loki Movie Ганга гэсэн beef бас ерөнхийдөө цөөн тооны үзэгчдийг энэ beef-ээр бас дагуулж ирсэн шүү дээ. А яг энэ дээр нь бол ерөнхийдөө Triple X буюу Triple X Hitmix Awards бол орж ирсэн. Миний бодлоор бол ямар нэгэн хүчин зүйлийн нөлөөгөөр бол энэ гурав бол хамтдаа дуу хийсэн байх гэж таамаглаж байна. За тэр чи яг хөө эргээд Гангагийн дис дуу руу ороход миний бодлоор бол ерөнхийдөө тун дайжгүй давгүй сайн бол дис дуу болсон санагдсан. За яг энэ дис дуу засагдаад хүмүүсийн сэтгэл төлчихсэн ерөнхийдөө хайтайхан байсан, хамтлалд нь хайтайхан байсан. За тэгээд Локиг баг зөрүүлээд дис дуу хийх байхтай гэж цэн боловч зөрэппер одоо Гангагийн хувьд бол ямар нэгэн учир битүүлэх шалтгаанаар тэгээ одоо ерөнхийдөө яг нэг сүүлийн үед одоо рэпрүүч бас нэг дуу дис дуу зацчаал дуугаа устгаа дискол прайд болгочиход байгаа шүү дээ. За яг нэг тиймэрхүү нэг учир битүүлэх шалтгаанаар бол дис дуугаа байхгүй болгоцсон энэ биф ерөнхийдөө яг цаашаа үргэлжлэх юм уу ингээд зогсох юм уу те ерөнхийдөө бол сайн хэлж мэдэхгүй байх. Гэтэ одоо энэ дуугаа прайвэт хийчих чагаа юм чин тэгээд ерөнхийдөө цаашдаа энэ биф бол ингээд явахгүй хэр чигээр энд үлдэх баха. За тэгээ ямар таа ч Монголын попын зах зээл энэ олон тоглолтууд руу анхаарсан байгаа энэ цаг үед бас нэгэн биф болоо шинээр мэдлэлээ харин одоо Локигийн дис дуу одоо цаашдаа гарах уу яах уу хариу гарах уу яах уу гэдгийг бол цаг хугацаа харуулна. А тэгээд бас Гангбэйн Гангагийн дис дуу та бүхэнд ямар хөө санагдсан бэ те тэр одоо сайн дис үү муу дис үү аль эсвэл зөв дис үү буруу дис үү та бүхэн сэтгэл хэсэгт бол өөрийн бодлоо бидэнтэй хуваалцаарай. Миний нудагийн бичлэг үгээр өндөрлөж байна. Subscribe дарахаа бүү мартаарай. Sack out. Баярлалаа үзэгчдээ.